Yeah. Оо, одоо Тэгээ цус муслага хожсон сууж байхдаа. Нөө 2000. Чи маялаад байсан. Аргиунаас авах гээд байж тээ. Үгүй, ингээ бүр хажуулаас орч дунгуй. Биш, бараг зүгээр хооллосон юм шиг. Би ичих юм уу? Би. Бүгдээрэнд нь энэ өдрийн мэндийг хүргэе. Юя Entertainment-ийн Юя брэнд нэвтрүүлэг эхлэхэд бэлэн болоод наа. За, өнөөдөр бид нар Юя нэвтрүүлгээрээ, ер нь бол Юя нэвтрүүлгээрээ тоглодог. Янз бүрийн тоглоом тоглоод, тэгээд хожигдсон шийтгэлтэй одоо шийтгэлийн хүртээд, тийм ээ. Тэгээд хүртсэн хүмүүс. Хүрье. Хүртээд одоо ингээд явж байгаа. За, өнөөдрийн тоглоом бол бид нар хүмүүсийн сайн мэддэг хамар дарах тоглоомыг тоглоно. За, тэгээд цэгэд хөзөр байна. Тэгээ хамар дарах тоглоомыг ерөнхийдөө мэддэггүй хүмүүс бол байдаггүй. Тэгээ мэддэггүй хүмүүс нь байвал бас бид хэдийг хараад сураарай. Энэ дундаас хамгийн одоо мэдэхгүй байгаа хүн л мөөг яхал байна да. Мэдэн. Мөөг яах ер нь дебэтгэхээс бусдын чаддаггүй юм шүү. Харин тий. За, тараалаа. За, наа чи Юу юу яриад байгаа юм? шийтгэлээ шийтгэлээ танилцуулъя. Тэгээд хамтран ажиллагч хамтран ажиллагчаа танилцуулна. Яаж За байна? за. За, нэвтрүүлгийн Тарааж л байл да. ажиллагчаар Канадын алдарт витамины Jamieson брэнд хамтарч ажиллаж байгаа. За, тэгээд та өөрт ойрхон эмийн сангуудаас Jamieson брэндийн маш олон төрлийн витаминуудаас сонгоод хэрэглэх боломжтой. Мөн Монгол эмийн нэгдсийн City Farm эмийн сангуудаар Jamieson брэндийн витаминуудаар маань худалдаалагдаж байгаа шүү. За, одоо энэ эрчүүдэд зориулсан Power гэдэг витамин байна. Омега байна. За, Prenatal гэдэг энэ жирэмсэн эмэгтэйчүүдэд зориулсан бүтээгдэхүүн байна. А энэ Palmer 8 гэдэг юм уу, 9 гэдэг юм уу. Энэ бас эрэгтэйчүүдэд зориулсан ийм түрүү булчирхайн үрэвслээс одоо урьдчилан сэргийлэх ийм бүтээгдэхүүн байгаад байна. За, өнөөдрийн манай шийтгэл ийм дөрвөн шийтгэл байгаа. Тэ? Дөрвөн шийтгэл. За, дөрвөн удаа бид нар дөрвөн тойрог явах нь шүү. Дөрвөн тойрог явах нь. За, эхний шийтгэл бол энэ дотор байгаа пиавыг нэг амьсгаагаар уух юм байгаа. Мөөг яах тэ. Мөөг явна. За, тэгэхээр хоёр дахь шийтгэл болохоор энэ нөгөө нэг аймар халуун ногоотой гоймон байж шүү дээ. Йоо, өстө. Гал гал. Энэ гоймон гэдэн. За, гоймонгийн дараа за яах вэ? Сүү уучих гээд Тийм ууснийхэн дараа одоо сүү. Сүү уун. За, бас реклам болчих юм болоо хойшоо нууч. За, тэгээд энэ хамгийн сэжгийн шийтгэлийг аймар их бодож байсан. Энийг ингээд зүүх юм гэсэн энэ дээр ингээд баахан хавчгийг хавч үзсэн чинь аймар балиар өвдөж байсан. Чамаагүй хавчих. За, тэгээд дөрөв дэх нь болохоор цогтно. Цогтох юм. Ингээд бүгд цогтно. Тий, хожигдсон нэг нь нөгөө дөрөв дээрээ цогтолно тий, дөрвөөрөө. Тий. За. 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 Бага насндаа тоглож байсан. Let's go, let's go, let's go. За, юу юу яах юм уу? Дөрөв хөзөр нийлүүлнэ шүү дээ. Эднэр ингээд нөгөө юу болж байна вэ? Хойшлуулахгүй бол ширээ таглаж байна одоо бид тэдний хөзөр мөзрийг гайгүй юу? За, яг боломжоор одоо явна. Ээ яа. За. За. За, дөрвөн хөзөр нийлүүлнэ. Хамар дарахаас өөр хөдөлгөөн хийж болно. Ээ хүүгээ. Заавал хамар дарах албагүй. Гэхдээ тэр хөдөлгөөн чинь юунаас цээжнээс дээшээ хүмүүсийн нүдэнд харагдаж байгаа хэрэгтэй. Хүмүүсийн нүдэнд харагдаж байх хэвээр. За, За, Хэн нэг нь уухгүй юм уу? Мөө мөө Байж л та. Байж л та. Ямар тэрийг юм бэ? Дуугүй байж. байж. Байж байж байж. Юу болчих вэ? Байж мөөгийн тав одоо аваад суугаа юу та. Тав байгаа мó? Дөрөв байж тээ. Миний цаашаа өгөөч. Дөрөв байж тээ. Дөрөв байх чи яах гээд байгаа юм бэ? Чамлуу өгнө штэ мөгийн. Харин тий, би өгсөн штэ. Тэгээд Ами яагаад байгаа юм? Хэдтэй байна гэдэг Би байгаа юм? дөрөвтэй. А за, байж. Мөөгийн нэг За, наадах яа. За, дахиад. За, одоо ингээд За, 1 2 3 и юу? За, байж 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 байж. Өө, мөөгийн чи ямар хэцүү бэ? Аймаараа өгөөч. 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 Мангар юм ааш. Үүшээ. Юу болоод байгаа юм бэ? Яваалаа чи. Ой, яагаад байгаа юм бэ? Ой, ямар Оо чи энэ юм чи Энэ хоёрыг энэ хоёрыг энэ нэг хоёрыг аваад. Энэ хоёрыг Энийг яг хоёрыг харлаа. Хэн ч авахгүй гэж. Чамаа хэн хоцорсон юм? Мөнгө. Яа. Хэн хоцорсон?. Хөөе, Аргунаа мод ирээгүй байхад тэгж аймар сандрахгүй. Би яасан. Байхгүй шүү дээ. Тэр хамаагүй шүү дээ. Цугласан л юм чинь хамаагүй байхгүй юу? Үгүй цуглаагүй байхад нөгөө надаас модоо авчингуутаа. За, ширээг жоохон хойшлуулах юм нэ. За. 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 Йоо. Энэ хоёр За, шийдэх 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 аль өөр шийдэх. За. Шууд эхлээд тайганаас эхэлье. Оо за. Ой, би ч хамгийн сүүлд нь байхгүй юм уу? Эн чинь бараг шагнал юм шүү. Ажиг би бодлоо тэгээ. Тэгээ сүүлд байхад чи лайв эхэлж байна. Маникюрт орж морсон уу одоо. За. Оо, чи ямар гоё юм бэ? Бүгд нэг амьсгаар. Нэг амьсгаар байхгүй шүү дээ. Бараг шийтгэл наадах чинь. Яа. Манай Алхаж малхах зүгээр шүү. Би хэзээ ч би ингэж амьсгаад ч ууж үзээгүй. Чамайг юу гэж аргаах За, байж байгаа, би уугаас. За, тэгвэл би уучих. А хэмээн ингэж би уучих. Юу гэж аргацсан юм. Тийм гэж Зүгээр нэг амьсгаар би одоо энэс амьсгаа авах нүг хараа байж байна. Яг нэг амьсгаа дуусгаал тэгэл үлдсэн нь үлдэж юм бэ. Үгүй бүгдийг нэг амьсгаагаар ууж. Нэг амьсгаар яаж нэг нэг хавчаар авчээ. Баарнаа. За. За. Яа. Ингээ амьсгаа. Яа тийм бол. Амьсгаа Гүд гүд гүд. Шал заваа юм аа. Уучлаарай, би амьдралдаа хэзээ ч ингэж ууж байгаагүй шүү. Энэ одоо юу гэсэн үг чи? Сүртэй сүртэй. Тэр нь одоо Надад соёлгүй. Яагаад байгаа юм бэ? За гял гял гял. Баахан далайн юмнуудыг нийлцэн чинь. Би хүнээ байж гэж. Ээ. Энэ яах вэ? Ер нь чадахгүй юм шүү. Оо. Дунд нь юу Хамраараа амьсгаа, хамраараа амьсгаа. Оо, одоо дууссан. Өө дуустал уу? Оо, одоо жоох. Юу. Талын дууссан байж тээ. Шийтгэл. Арай арай. За тэгээд За. Наад чи жоохон штэ. Би зүгээр штэ. Уугаарай. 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 Йоо, ямар юм. Ой. Уугаарай. Дахиж уухгүй шүү. Одоо дунд Хэрвээ орохгүй зүгээр шууд асах заяа. Шууд тэгээ асууж болно тэр асуудал. Тэгээ зүгээр ямар ч байсан. Тийм за. Үгүй би одоо тоглоом тоглоом. Аваар барьсан шүү чи гэсэн. Уснаас муухай юм. Йоо. За одоо гэрсэн. За одоо салахгүй. За одоо яа яа. Би гэхрээ. Сонсогдоод. Ялангуяа одоо эмэгтэйчүүд нь одоо эрүүний тоглоом. Уучлаарай. Эрчүүдийн тоглоом. Шүү дээ. Йоо ёо ёо ёо. Бүгд Одоо асгаж болоод нээрээ асгаж болоод шүү. Тийм штэ. Тэр хүний л асуудал байхгүй юу? Дуусна. Ямар ч дуустал ингээд За нэг шууд тэр хойшлуулах гээд бариад ээж. Араас нь ингэж. Йоо, бүр өмнөөс нь зовчлоо ёо. Энэ гэхдээ айгу хэцүү юм байна те. Яа. Өө тэгээ тасраад унчих үедээ нэр. За дуусна уу? За дууссан. Жаахан шавцаа яг уу шүү. Яа. Тархи нь ажиллахгүй ямар зургаар нь. Харин тийм ээ, хамгийн сүүлд Дөрөв дараалж ялагдах юм байна тэгвэл. Хоёр хоёр. 7 8 байж. Мөн уугаад одоо идэх байхаа. Би гарлаа хүүж. Шийтгэлээ. Нээрээ өөр хэн нэг юм Байгаад байгаад байхгүй тоглоом. Оо штэ те. Тий. Тэр хоёр моёрыг одоо яагаарай. Нэг нь нийлүүлээрээ. Тэр одоо яа. Тэр хоёрыг авах хэрэгтэй юм дээ. За зэрэг зэрэг хажууд 1 2 3 и. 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 Мөн ямар алтай юм. Би яг ингэж гэж хэлсэн шүү дээ. Би та нар. Йоо ёо ёо. Аа одоо ингэж би ингэ ямар ч бүтээмжгүй болчихож байгаа юм. Би ихэнд нь битгий над би өгсөн шүү дээ. Би бүр ингэ толгой эргээд За болчих. Бүгд нэг нэг хавчаар авах юм. Айраг майган дээр аймар толгойд байсан. Би хамгийн түрүүнд хамарнаас нь хавчнаа. За одоо тийсэн шүү. Хавчаар Яа. А гэхдээ пивнээс арай дээр наадах чинь. За за. Бүр ингэж томгоо шиг авчаа. Эндээс бүр ингэж том том дахиад. Зүгээр биш те харч. Йоо. Наа чи болохгүй шүү дээ. Миний амаа. Бараг бараг юутай юм шүү. Мөгийн сая нөгөө пив мөгөө хөлөрчиж. За би эндээс авчлаа. Хавчигдаж байгаа юм уу? Болдоггүй. Йоо. Чимээ шүү. Одоо чи Тиймнээс дээр. Тэр чимээ чи штэ. Заавал нүүр. Юу чи штэ. Яа. За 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 за. Зүгээр араа зүгээр ингээд бүгдээрээ надад өсөж явж байгаа. Хараа. Бүх хүн хөлрөөнөөс. Яг хөлөрчлөө тэний дагаад. Мөнгө болдгоо. Хамгийн новшийн энэ би уух чинь. Оо бүр цэрийг хамраар гарч ирээд хэвээ. Одоо та халуун ногоотой гоё мэднэ шүү дээ. Ер нь ядах нь бараг тодорхой юм шүү дээ. Энэ ууцсан байгаа юм шүү. Хүчүүл над наадах байхгүй шүү. Халуун ногооноос бол одоо Йоо би яг ингэдэг юм аа. Шин. Өөрөө чи шагайн дээр hodсон, айрдах дээр алсан. Тийм шүү дээ. Одоо ингэж Одоо ээж дараа одоо цаг нь ирсэн юм. Ухаан тараа. Ээж. Одоо ч хараагүй байх чинь. За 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 за. За 3 2 1. 3 2 1. 3 2 1. Хөөе. Эндээс удаан юм аа. Тэр муугийнхаа явуулахгүй. Гараа ингээд Би биш шүү дээ. Биш биш. Яг нэгчээс бохгүй. Яг гараа ингэж тэгэх юм бол бүр тодорхой хамгийн Тийм яа. Сая аймын ухцсан шүү дээ. Би Гэхдээ саяны хараа яг аль нь байсан Яа тэр биш. Муугч болно. Бас Үгүй. Би энд ингэж яхад муугийн хараас нь ингэсэн байхгүй би харж штэ. Йоо. За муугийнх. Хэлбэл нэ. Яг нийлэх гэж байсан байхгүй юу гинэ? Юу нийлэх гэж байсан юм? Яг 6 нийл би бүр баярлалцсан юм. Шаахан дээр. За зогтол зогтол. За зогтол гайгүй шүү. Шилээ шилээ. Би зогцсон бол чиний хамраас тусгайч А байсан. тэг байхаа тэг байх. Би ч хүн хамраас нь тусгайч зогцсон. Зогсдог хүмүүс бас Тийм сайн цогцдоггүй юм. Гараа алдчихлаа. За. Хайрлаа. Иш тэги бит хоёрыг цогтох. Бараг илээд байгаа юм биш үү? Хоёр хоёр ингэж. Яа хүн зогсоогүй. Чи болцоо. Өнгөрсөн. Чи ингэ дуусаа. За ха би нисэх юм уу? Яа. Самби нөө. Ялцныхаа дараа ингэ толгоор ингээл яа. Ямар муухай хорон юм бэ те. Энэ тэгэл уусаа бүр амар хийж байгаа. Тэр дээр нэг яа да. Одоо би нэг чанга цогцдоггүй маа. Юу салфетик авчраа те. Ээ, өлтөө. Жоохон бослогоо хожицсон сууж байхдаа. Яа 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 яа. Йоо ёо. Йоо. Үгүй би тоглож чадахгүй. Би ингээд үнэхээр чадамжгүй болсон болсон. Одоо Одоо сайн тоглол. Одоо зүгээр сайн тоглол. Энэ арай тэнтлээ ёо. Арай ч дээ ёо. Ян гэж байгаа сонсогдоод. Ёо. Энэ надаа юм харагдахгүй. Үгүй юм харагдахгүй наа. Юу ч харагдахгүй. Яа. Би аргиуныг нэг цоцоод хамраас нь цусын тоож. Би ахсан юм. Ингэж байгаа. Яа. Би хүчил тийм Одоо хэд болчихсон бэ? Одоо ганцхан тоглоом. Би аймар утгагүй тоглоом болчлоо тий. Зүгээр ингэж бараг шүгөө зүгээр мөөгийг шийдсэн. Үгүй чи яах юм? Та муу тоглох юм байна. За, за сүүлүүдээ. Йоо, за Зүгээр л ариунуусаа харах юм байна. Тэр нийлэхэд хамаагүй. Тэр нийлүүлэх гэж Одоо гараа ширээн дээр тавьчихаад заяа. Тэр нь тодорхой зүгээр. За. За за. За байж байгаа байж байгаа тэгээ тэгээ тэгээ. Нөө хоёр нь яваа. Йоо ёо ёо. Йоо. Ишгэний баг наад. Йоо, өстө нэг зогтохсон байхгүй юу уулна. Улааж нэр. Йоо ёо. Шараа би энэ тоглоом ойлгоогүй юм байна. Би нийлүүлэх гэжсэн байхгүй. Зүгээр нийлүүлэх хамаагүй юм байна. Зүгээр л хүмүүс. хүмүүсээ л харж явах хэрэгтэй юм байна тий. Тий. За гоё Гоё юм. юм. Йоо ёо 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 ёо. Гоё бараг ер нь бол бараг шагналууд юм шүү дээ. Шийдвэрлэх цагаас сэтгэл ямар вэ? Айгу гоё нь үсчээсэй гэж хэлдэг. Яг тэгээ би халуун ногоотой гоё юманд аймар дуртай. Тэгэхээр За миний crush ууд нэг юм хэлье. Энэ аргиуныг зүгээр нийтээрээ миний эсрэг аргиуныг зүгээр одоо хараад хийлэгдэх юм уу? Тэ ингээд bully дмээр байна. Зүгээр л аргиуныг bully. Тэ аргиун бол үнэхээр жинхэнэ новшийн хүн шүү. Үнэхээр хамгийн новшийн хүн бол аргиун. Та ингээд доор нь хараад Үгүй нэр аргиуны account ыг бүгдээрээ ингээд block лдог юм уу? Аргиуны зүгээр адгийн новш гээд тий ингээд bully дмээр байна. Даанч намайг зөөлхөн нийслсэн чи маялаад байсан. Аргиунаас авах гээд ижилтэй. Үгүй ингээ бүр хажуулаас орж донгоо. Би ингээд нөгөө хүйтэн чиндээ байт. Хүйтэн чиндээ байт. За наадахаа яг хэвтэж байгаа. Тэхүү нэр хамтраад л Бүр ухаан санаа тэр ярьсан. Тэхүү. Хамтран ажиллагчаа аваад ирээ. Аа. За манай хамтран ажиллагчаар Канадын алдарт витамины Jamieson брэнд хамтарч ажиллаж байгаа. За тэгээд ийм дөрвөн төрлийн витамин бид нартай ингээд хамтарч ажиллахаар 3 сарын юм гэрээтэй байгаа. Тэгээд энэ 2 дахь сар нь ингээд явж байгаа. Тэгээд энэ витамин болохоор генийн өөрчлөлтгүй ямар нэгэн амьтан дээр туршигдаагүй юм бүтээгдэхүүнүүд байгаа. Тэгээд бараг 60 гаруй төрлийн ийм витамин байгаа шүү. Янз бүр байгаа тий. Ер нь намар хавар хоёр витамин уул нь их уудаг юм. Бид нар болохоор өвөл уугаад байдаг гэсэн чинь үгүй юм биш үү? Өвөл бэлдээд эсрэгээрээ яг ингээд намар хавар буюу шилжихэд улирал шилжихэд витамин уух хэрэгтэй гэж байна. Уул нь. Тэгээ одоо жишээлбэл энэ перинатал гэдэг энэ жирэмсэн болох гэж байгаа эсвэл жирэмсэн эмэгтэйчүүд чинь нөгөө нэг фолийн хүчлийг уу гэдэг нь шүү дээ тий. Тэгээ фолийн хүчлийг эмч нар болохоор 800 микрограммаар уугаарай гэдэг юм байлээ л дээ. За тэгээд би бүр сонирхоод энэ юуны Джеймсний фолийн хүчил ямархуу грамтай юм бэ гэдээ үзсэн чинь 1000 микрограмм гэж байгаа юм. Тийм шүү дээ. Тий. Тэгээд энээс гадна B-ийн төрлийн аймар олон витаминууд байгаа. А, Б гэдэг бүгдээрээ ингээд байж байгаа. Тэгээ биотин, тэгээ дээрэс нь юутай төмөртэй. Тэгэхээр ингээд нууц юм гаргаад ирэв. А тийм шүү дээ, элэг үзүүлж байгаас тайхаа. Аа яа. Надад бол тэр чинь байхгүй за. Өнөөдөр зүгээр нар үздэг. Тэгээд дээрэс нь одоо ийм маскуланы ийм гурван төрлийн юм lubricant юм гель байгаа. Тэгээд личигшүүлэгч гель байгаа. Тэгээд ерөнхийдөө бараг ингээд нөгөө нэг зуршил болгоод ашиглаад сурчвал энэ аягүй нөгөө нэг таатай мэдрэмжтэй ийм гельнүүд байгаа. Гадна талд нь одоо түрхэх нь а нэг бол эмэгтэйгийнхээ одоо тийм ээ хосынхоо өдрийг хичээшүүлэх зорилгоор түрхэх юм. Энэ болохоор нөгөө халаатан одоо нэг биш юу гэдэг нэ гүзээлзгэнэтэй халаатан бас нэг юм их улаан шаргал өнгөтэй. Энэ болохоор энэ алюминий үнэртэй тэгээд энэ болохоор silk гээд нэг зөөлөн. За ийм бүтээгдэхүүнүүд бараг манайхтай хамтарч ажиллаж шүү. Монгол эмийн бүсийн City Farm эмийн сангуудаар болон бүх эмийн сангуудаар тэгээд маскуланых нь бас ингээд нөгөө нэг бэлгэвчнүүд нь одоо дэлгүүр дээр ч юм уу те ингээд 9 төрлийн 9 төрлийн бэлгэвчнүүд нь бас худалдаалагдаж байгаа. Маскуланы бэлгэвч нь аягүй дажгүй. Нөгөө хамгийн нимгэн чийднүүд байгаа шүү дээ. Яа ингээд тоглоод дууссан уу? Үгүй за одоо шийтгэлийн өгнө. Харин тийм би гомго за сайхан хийх ёстой юм уу шүүрсэнд авах ёстой юм уу? Мукбанг хийх юм биз дээ. Таны над царайг чинь л хармаар байна. Үгүй энэ юу юм шиг. Сэрэг юм шиг. Манай сэрэ байхгүй юу? Гараараа сэрэд. За ер нь бол зүгээр гоймон мэдэхгүй зүгээр шүлийн шууд уу. За за. Тэ шүл нь аймар өстэй тий. Шүл нь аймар юм биш үү. Юу гараараа савна. Яадгийг. Тийм над дээр тарахгүй яаваа. Тэгсэн бол одоо долоо Би нэрээ бүр би хэзээ ч пивийг ингэж залгилж ууж үзээгүй. Йоо ямар муухай байд юм. Шүл нь гол нь тийм үстэй. Spicy 2X. Үгүй үгүй. Халуун халуун. 5X дээр бүр лаад юм. Аа гоцолгүй гудар. За. Айр айр шиг өглөөж мөглөөж энэ тэр. Халуун байна. За. Энэ угаасаа ямар ч мэдрэмжгүй юм биш үү? Наад шийтгэл биш үү? Харин наад хүн чинь бүр тоохчгүй. Нэг нэг жоохон амсаад үзтээ халуун байна уу? Би өөрөө аймар халуун ногоон муу болохоор ёо цай. Наад хүн чинь бүр ям мэдж байгаа чинь болохоор. Тийм Шийтгэл биш бараг зүгээр хоол юм шиг. Би ичих юм уу? Аймар. Тийм. Би. Тийм юм халуун. Аймар. Сайн дураараа өөрийгөө шийтгэж ирдэг. Гү гэхдээ би зур амсч үзчих. Амийг чи яагаад Халуун байна. Аймар байна уу? Аймар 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 аа. Үнэхээр аймар. Тэгвэл та нар халуун ногоо мэддгүй юм шүү. Аймар халуун. Халуун байна, халуун байна. Яара хор. Үгүй. Үгүй гүү. Тийм байж. Тийм сайн байгаа өөрийгөө шийдэж. Аргиугаар Тий, амар байгаас тий. Үгүй зүгээр буруу хоолойгоор орчихлоо. Гэхдээ ариун хүмүүс юм. Үу наадах чи амар өстой. Гэхдээ 2x болохоор бас гайгүй юм нүү. Тийм үү? Тий 2x 5x бүр амар шүү дээ. 2x гэж ярьдаг юм. Тий. Амар. 5x зүгээр идээд бас нулимстайгаа зууралддаг шүү дээ хүмүүс. За. 5x нэг юм уу? Юу яач? Өнөөдөр Уу жоохон. Үгүй ямар ч яагцгүй юм байна. Үгүй гой за тэгвэл дахиж нэг тоглоод хожигдсоны авчирчээ. А тийм дураараа юм байсан. Тийм шүү дээ. Хавчаар Тийм за. Зогтъё. За болио би ер нь. Дуусгая. Зүгээр дуусгачих. За айгуунаар зүгээр Энэ зүгээр Дааганаас биш дарвгараа гэж шүү. Тэгэж байгаад одоо яг өөрөө ингээд домбоогоо гараад ирэх. Би тэр та юу яа брэнд нэвтрүүлэг маань энэ хүрээд өндөрлөж байна. Тэгээд дөрвөн удаа юу яасан? Хамар дарах юм чи Хамар дарах. тий. Хамар дарсан. Тэгээд мөнгийнх 3 удаа хожигдоод тэгээд 3 удаа шийтгүүлсэн аймаг чи энд юу ч болоогүй юм шиг аймар халуун ногоод байгаа юм уу шийтгүүлээд идээд жаргалтай. Миний уруул одоо бол дарвигэн харин тийм яаж ингэж харсан. Тийм гэж үү? За тэгээд дараагийн нэвтрүүлгээр би хэд маш сонирхолтой сэдвүүдээр гоё гоё тоглоомуудаар нэвтрүүлэг хийнэ. Тэгээд энэ хүртэл цуг байсан та бүхэндээ баярлалаа. Баярлалаа. Дараагийн нэвтрүүлгээр уулзъя. Баяртай, баяртай, баяртай. Би идчих юм аа. Тий.